Өдрийн тагт холын сайд нь хөдөлмөрийн ахтамаас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлалт болон хэрэгтэй ажлын танилцуулт овчлог эхэлж байна. Бидний хэрэгсээрээ Tokyoд байрлалтай офисын ажлыг танилцуулах гэж байна. Энэ ажил маань одоо дизайн хаяг рекламын дизайн хийдэг юм компани юм байна. Нэгээс хоёр хүний сонгон шалгуулалтаар авах бөгөөд ажлын цаг маань өглөө 9-өөс өрөөний 18 цагийн хооронд цалин маань 20 мянгаас эхлээд бонус алгатаад өгдөг байна. За, Apple-ийн төвшингийн хувьд бизнес левел буюу энэ гурав төвшнөөс дээш хүмүүсийн ажилд өгч байгаа юм байна. Энэ ажлын маань ярилцлага 7-8 сарын 3 буюу дараа 7 өдрийн 5 гарагт байгаа. Тэгэхээр та бүдэгээ 5 гарагийн 11 цагийн ажлын өдөрлөгт өрч байна. 11 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод 14 цагаас ажлын ярилцлага өгөөд 16 цагаас ярилцлагынхаа хариуг сонсох боломжтой. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг T362-6858 гэсэн манай офисын дугаараас авлаарай. Ажлын минутанд баярлалаа. Амжилт хүсье.